хүүхдүүд байгаа та ямар том юм бэ? Хатаа ямар гоё юм бэ? Бүгдэр хүүхдүүд чуу. Хайлаа бүрээ үзээ та. Хөө ямар гоё юм бэ? Яаж та бүрээ үзтээ? Юуи? Хөө юу хамтаа? Зүгэй. Зүгэй чуу. Хаанаа зүгэй? Энэ. Энэ туу. Хаан чуу. Хөө юм хөдлөөтэй. Бүгдэр сөхөж харах уу? За сөхөйдөх үү? Сөхөрөө. Бүгдэр цогсгоё доо. Барайрай наадзада. Бүгдэр цогсгоё. Барайрай. Хөө ямар гоё цэцгвэ. Юу байна доо? Юу байна? Хөө юуи? Хөө юуи? Хөө ямар гоё юм бэ? Андраа болоог уу? Ямар гоё юм бэ? Юу байна юу юм бэ? Зүгээр юу? Бидний та ажилла юу да? Хатаа. Бидний цогсон зүгээр юм уу? Өөрөө ч юм уу. Оо бидний чинь зүгээр юм шүү дээ. Тахгүй юм зүгээр гоё. Зүгээр баг их хөө. Зүгээр бага нисээ үхлээ. Нисээрээ. Нисээрээ найзаа даа. Нисээрээ. Энэ юу тухай тайна. Юу тухсан бэ? Өөрөө ч юм уу. Ямар мондөг юм бэ? Түгэл энэ бүдүүн энэ том хэсэг юм. Оо, ямар мондөг хүмүүс ээ нэрээ их бий нэштэ тийм ээ. За түгэл энэ юу юм? Энэ юу юм? Оо, яг нисэн. Энд хэр юу л ихэд бүгдэр түрэнгээ яваллаа. Нисэн гэ энэ юу юм? Үгүй ээ. Ямар мондөг юм бэ? Талагч байна штэ. Энэ юу юм бэ? Гай. Юу? Хөл биш. Хөшин ахын. За энэ үе. За энэ юу юм шүү дээ таараа. Энэ мөрөлтэй үед гэдэг юм шүү дээ. Энэ зүгээ ямар өгтэй байна аа? Нөгөө хай нөгөө аа. Йоо за түүний нараа шар өгшөө өгтөөтэй. Энэ шар өнгө байна хараа. Шар өнгө. Энэ судал нь болохоор энэ болохоор хар өгшөө. Тэгэхээр шар алан өнгөтэй байх нь шүү дээ зүгээ чи тийм үү? Тийм байна. Энэ ямар өнгө лээ? Пүүжэ. Нэг энэ ямар өнгө лээ? Энэ ямар өнгө вэ? Шар. Оо шар. Бүгдээрээ тэгсэн шар зүгээрсэн биз дээ. Тийм ээ хата. Бүгдээрээ шар гэж та нарын нэр хата. Энэ ямар өнгө вэ? Шар. Энэ ямар өнгө вэ? Хай. Оо хаа ямар энэ гонц өнгө вэ? Бүгдээр нь бас ийм хаа судал байна шүү дээ тийм ээ. Бүгд энийг судал гэдэг юм байна шүү дээ. Сайн хүмүүсийн зүгийн хаа сууж байсан бэ? Энд энэ үе. Яагаад цэцгэн дээр сууж байгаа юм бэ? Зүгээр болохоор цэцгэн дээр суудаг юм уу? Цэцгэн дээр сууж юу хийдэг юм бэ? Та нар мэдв үү? Цэцгэн дээр сууж юу хийдэг зүгээр юм бэ? Нүгөө. За. Хаалт. Оо, хаалт хийдэг юм уу? Нэрэ тийм байх нь шүү дээ. Яг тийм байх би яг мэдэж авлаа. Нэрэ цэцгэн дээр суугаад цэцгнээс хаалт авч идэх байх нь шүү дээ. Тийм ээ. За тэгвэл энэ зүгээр маань цэцгэн дээр суугаад цэцгний тоос багыг шимж идэх байх нь шүү дээ тийм үү? За тийм байна. За түр өөр юу байна? Алуу бүгд тэрэ харъя да. Энэ ямар том од вэ? Энэ үе. Хамгараа. Том шоу бай тээ. Оо энд нэг юм байна. Оо дахиад нөгөө зүгэйч байна гэдэг хандаа. Оо дахиад зүгэй. Энэ зүгэй юу дээр сууц юм болоо? Ууж байгаа бусд найзууд та харуулъя да тэхүү. Найзуудаа бүгд тэрэ харж гинөө. Энэ хараа энэ зүгэй юу дээр сууц юм болоо? Тийм юу юм? Хүмүүстэй. Багш нь аваа өгчихөө дээ шин. Энэ юу юм? Ача бүхтэй энэ шаардаг. Энд юу байна? Энэ юу вэ? Хүүхдүүд зүгээр нэг хүүхдүүд хамгаалтаар нэрчдэ тийм ээ. Хартаа. Бүгд энэ юу юм бэ хүүхдүүд? Зүгээр нэг юу нэх нь үү? Зүгээр нэг гэр. Оо, зүгээр нэг гэр юм байна штэ. Энэ яг зүгээр нэг гэр байсан байна штэ тийм ээ. Энэ зүгээр нэг өөр юм байна штэ хүүхдүүд.
өргөн өөр хайр цагварч юм. Тэр нэ. Оо тийм байна. Энд байна. Тэр мөн үү? Оо мөн биш тийм. Тийм. Хаа ямар гоё юм бэ? Зүгээр бол ийм өөрөнд амьдрэх юм биш тийм нэг айцудаа. Найцудаа. Найцудаа. Хөөе. Бүгдээрээ гоё юм зүгийг хийдэх үү? Баримлын шаврын бүгдээр өөрсдөө хийдэх үү? За тэгвэл гоё зүүн санал дээр очиж сууч. Гоё цэцэгтэй саналхан дээрээ суугаарай зүгийнүүдээ. Хөөе ямар гоё цэцэгтэй санал вэ? Нэг нэг санал дээр очиж сууч. Уралтай хурдан гоё цэцэгтэй дээр очиж суугаарай. Хөөхөн зүүн гээд цэцэгтэй дээр очиж суугаарай. Томыг баруун гартаа, жижигийн зүүн гартаа бариад бүгдээрээ аваад баримлын шавруудаа ингэ базаад гоё зөөлтөрөө. Сайн байна. Томыг баруун гартаа, жижигийн зүүн гартаа. За зөөлөл өгдөөдээ. Баримлын шавруудаа авсан уу? Томыг баруун гартаа аваад жижигийн зүүн гартаа. Шар баримлын шавруудаа аваад хартаа бүшиг алдаа. За хамтдаа багштай хамт ингэ сайн хатгаа зөөллөе. Айда харья багш нь харья. Оо анаа шар баримлын шавраа аваад нүгөө хоёр шарыг аваарай. Шар өнгөтэй баримлын шавраа аваад зөөллөе. Пүжээ. Хардаа нүгөө ингэ хараа. Ингэ хоёрыг нь хайгаа. Үтэй хөөр ингэ барьж яагаад баруун зүүн гартаа нэг нэгээр нь барьж яагаад ингэ сайн хатгаа зөөллөөрэй. Сайн ингэ чангатгаараа өгдөөдэй. Оо я чангатгаараа маш сайн. Чангатгаад ингэ зөөлхөн болгоно бүгд өгдөхөө. Ясан. Ясан мэнэ. За ингээд хоёр баримлын шавар зөөлрж гинөө. За тэгвэл одоо бүгд ээ том баримлын шавраа тавьчих. Таван дээрээ буцаад тавьчих дөхөө. Томыг нь таван дээрээ буцаад тавьчих. Жижигхэн баримлын шарын бүтэ шавраа гартаа аваад алган дээрээ тавиарай. Гарныхаа алган дээр тавиад нөгөө гарынхаа алгыг нийлүүлж хаад баруун тийш нэргүүлээ. За ингээд эргүүлээрэй. Ингээд шарын бүтэ баримлын шавраа аваад миний хөтөлтэй. Алуу багш нь тослоо. Энэ хараа миний хөө, энэ авахгүй. За энийг аваад гарынхаа алганхаа бүрэн хэлээрэй. Өө сай. За баруун тийш нь ингэж бүрэн хэлж гинэ. Одоо бүгдээрээ зүүн тийш нь. 1 2 3 4 5. Болж гинэ. За бүрэн хэл болж байгаа багш нь харья. Бүрэн хэл болж байгаа. Хүч багш нь заадаг. За ингэ тань. Ингэж яваа. За энэ алганы хонгор тавилаа. Энийг нь тавьчих. За энэ хоёрыг За баруун тийш нь, зүүн тийш нь, баруун тийш нь, зүүн тийш нь гэж. За хой бүрэн басна аа. За багштай харуулаа яах вэ? Хой бүрэн басна уу? Оо ямар хац өгдөө бэ? Сайн байна. За, за одоо тэгвэл бүрэн бац юм чинь. Тавган дээр тавьчих бүгд ээ. Шар баримлын шавраа тавиа. Нүгөө тавь, нүгөө томыг авъя тхүү. Том баримлын шавраа аваарай найзуудаа. За дахиад алганы хонгор хийлээ. Ананда алганы хонгор хийлээ. Баруун тийш нэргүүлээ. Йоо ямар онц хөвгдүүд ээ. Хүчээ минийх том баримлын шавраа аваа. Том шарыг аваарай. Гэт. Гэт. За мань яг гой бүр гэлэр. За бараа.
ширээжи үгүй ямар мундаг юм бэ? За. Хам нэржмаа яа чинь? Өө болсон байна, сайн байна. Одоо эндээ тавиад нэрхүү дараахийг аваарай. Энийгээ гоё бүрэн хэлээрэй. Хадаа харин. Өө энэ нь өгдөцнө. За алгандаа тэгч эндээ хөрөхгүй алгандаа цай. За болж байна, сайн байна. За бүгдээр бүрэн хэлсэн үү? Бүгдээ. Бүгдээ хараа нэг юм ингээр юм хөө. Яагаад? Ингээ гоё бүрэн хэлж хартаа. Ингээд. За ингээ хоёр бүрэн хий болсон. Хардаа бүгдээ хоёр бүрэн хийдэ болсон уу? Хоёр бүрэн хий шат үстэй юм баримттай болсон уу? Та тэгвэл нийлүүлээ. Энэ нөгөө зөгийнхээ чинь их бий, энэ толгой хэсгийн ахын. Тэгвэл зөгийнхөө их бий толгой хэсгээр нийлүүлчих. Хооронд нь наагараа бүгдээ. Э? Энэ нэг хараа. Энэ толгой нь. Тий, толгой нь их бий. Энийг юм нөхөө? Ой бүрэн хийх ингээ түүнийх шигээрээ. Энэ бүрэн хий. За одоо их бий толгой хоёр анаа ял харыг багшин. Оо ямар онц юм сайн байна. За мундаг байна штэ. За харин гэж надад нийлүүлээрэй. Их би толгой хоёроо нийлүүлээрэй. Оо мундаг. Чи хөслөө онц юм. Сайн байна. Аа за сайн байна мундаг. Та миний хүн атга нийлүүлж чалаар энэ яасыг гар нь үтсэн юм уу? Сайн гэж бол. Агшин тусалч. За тэний нэр нь нийлүүлээрэй. Та зүгээр. Оо за. За болсон. За тэгвэл бүгд энийг одоо тавган дээрээ буцаага тавьчих. За, хар гэрэмлийн шавад байгаа зүгтүүдээ нэг жижигхнийг нь аваад бүгдээрээ дундуур нуугаа салгачих. Хоёр тийг нь авгаа. Ингээд дуулаа. Хоёр харуулцгаа да. Багшийн гарт хоёр жижигхэн хар гэрэмлийн шаврай. За, нёгийг тавьчих. Нёгийг тавган дээрээ тавилаа. За, тэгвэл одоо нөгөөхөө баг дахиад алганы хонгол тэгэрээ өгдөөдээ. Алганы хонгол дээр тавьсан уу? Харата багш нь бүгдээ тавьсан уу? За алганы хонгор дээр тавилаа. Хуруугаараа. За эсвэл алгаараа байсан ч болох ингээ бүр гэлээ. Тий, алгаараа тавьчих. Оо мөн. За, ой бүр хий болсноо. Оо сайн. За тэгвэл одоо энийг тавьчих бүгдээрээ. Дахиад нөгөө нэг харж юу? Жижигхэн хараа аваарай. Хоёрыг бүгдээрээ салгаж авсан шүү дээ. Одоо нөгөөг нь авчих. Нөгөөг нь аваад за ингээ нийлүүл. Ингээ алганы хонгор тэгээд баруун зүүн тэгш нь бүр хийлээрээ. Багш нь тоолье. 1 баруун тишээ 2 3 4 5. За одоо зүүн тишээ. 1 2 3 4 5. За. За бүрхий басна аль хайв гэж шинэ. Харъя та. За одоо тэгвэл бүгдээрээ нөгөө зөгийг авчих. Зөгийг аваарай хөтлөдөө. Зөгийг аваад нүд нь хаана байд вуу лээ? Энд. Зөгийн хаана нүд байд вэ? Энэ нүд. Хатер нүд зү. За нүдэ наад бол бүгд ээ. Багш наалаа шүү. Та нар наад чинь үү? Наад чинь. Багш наацсан шүү. Тэ наад чинь. Нөгөө нүдэ наалаа. Дахиад нөгөө нэг бүрэн хэлсэн жижиг харийг аваарай. За багш наалаа шүү. Нөгөө талд нь наалаа. Одоо наад. Оо сайн. Нэг бол нүдээ таахгүй. За. За одоо нүдэ нээчлээ. Одоо дахиад нэг үлдсэн хар баримлын шавраасаа дахиад аваа өгдөөдээ. Хад нёгийг аваад алхам дээрээ тавиарай. Нёгийг авсан уу? За багш алхам дээрээ тавилаа. Тавсна танаг. За одоо ингэ нэ хардаа. Ингэ алгаа найшаа цаашаа. Ингэ хөдөлгөөрэй. За ингэ гоё баримлын шавраа ганцхан уулаар хөдөлгөөдэй. Ингэ хөдөлгөөрэй. Одоо нэг зүйл хийж ингээд найшин цааш нүдлгэд гонцгой олголоо. Болсон нь ойлоо харъя та. За өргөд харуулаарай багш та. Энэ гонцгой. Энэ гонцгой юм болох юм шиг юм болох юм. Ний болох юм шиг арай. За айла харъя багш. Гонцгой болсон уу? Болж гин үү? Араа ингээд.
тэр болж байна. Аа яав чи ингэрий. Аа. Оо чи хүссэн сайн байна. Тали харыг хэшин. Болж байна. Жохон томыг авчих юм нөхө. Энийг авчих. За. Тали багш нарыг. Оо. За, ийм болсны өгдөдөө хата. Багш нь ийм еврэ хийсэн шүү. За, болсноо бид хэлж байна. Сайн байна. Одоо утгаараа хоо дундуур нь хаагаа юм. Утгаараа хаагаад еврэ хийе. Одоо хаагаа. Чаа хортоо. Хаа юм бэ? За. Хоёр еврэ гэж тийм ээ. Хоёр еврэтэй юм чинь. Хоёрыг хийх нэ шүү. Үгүй юм аа. За, нэг гоёгооч. Нэг дундуур хаваа. Чингэслэн болцсон уу? Оо, ямар сайн юм бэ. За, хам нарж маа болцсон уу? За, еврэ одоо хоосхитэн гааж өгөх юм шүү дээ, тийм ээ. Эндэр Thank you.
За шинэлэгт хийч. Шинэлэгт сууж байгаа хийч. Нараа ингээс аваад. За ингээд хараад ундаа маачхан. За. За уусуулах бай бүгдээрээ босоод цэцгэн дээрээ явж зүгийн дээр байрлуулъя. Тэхүү. Тэнцэ та басаа дээр зүгийн дээр байрлуулъя. Би хараад байна. Баба чи би олигийн дооцлоо. Өө болж ин сайн байна. За зөгийгээ байрлуулъя. Хараа нэг та. Түгээр гой. Би гой тэтгэв юм шиг. Энд цэцгэн дээр байрлуулъя. Би болгон байрлуулъя шүү. Шүү. Багш нь энэ дээр тавилаа шүү. Тав тав. За. За. Маа нэг багш нөө. Багш нөө. За, багшаа бүгд энэ дээр тавьж байгаарай. Одоо энэ чинь бих нэг чинь чинь. За. Муу сайн. За, багш энэ дээрээ тавиарай. Энэ дээрээ тавиарай найзуудаа. Би тавьчихлаа багш. За, багш. Найзуудаа багш нөө. Одоо бай бүгдээрээ тоглоом тоглох шүү. Хөтлөө. Хай тоглоом тоглох. Энэ за. Одоо зүүн дээр зүүнээс оо. Чи зүүн дээр явж тавина. Хой зүүн дээр явж тавина. Эсвэл пети. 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 За. За, суугаа. Энэ нь үнэхгүй. Заавч нь үнэхгүй. Тэгээд хоолон. За.
За, цэцгээ авч яваад ангитаа ороод нуудаж тоглоорой заа юу. Одоо бүгд ирэх гэж байна. Дахиад гоё тоглох. Бүжиглэх хөө. Бүжиглэх гэж зүүн дээр нь очиж тэхүү. За тийм. За гоё бүжиглэх юм ээ. За хийний цэцгээ нь зогсон шүү. Чи гоё цэцгээ аваад л шүү. Гоё байгаад аваад өгдөө. Thank you.